Зүлүү тачигт хазуулах, хачигт халдвараар өвчлөх тохиолдол дэмэгдэж байна. Орхон аймгийн хэмжээнд 2017 оны 5 дугаар сарын байдлаар хачигт халдварын сэжигтэй тохиолдол 22 бүртгэгдэж, хачигт энцефалит 3, хачигт бруллёз 1 лабораторор батлагдсан бөгөөд цаашид хачигт халдварын тохиолдол өсөх хандлагатай байна. Эдгээр бүртгэгдсэн тохиолдлуудаас 2 хүн маш хүнд байдалтай байна. Тиймээс иргэд хачигийн идэвхжлийн үед хөдөө орон нутаг ойд зорчихгүй байх, хачигт халдварын голомттой газруудаар явах шаардлагатай бол битүү тод өнгийн хувцас өмсөх, 2 цаг тутам өөрийн биедээ хачиг орсон хэсгийг шалгах, хачигт хазуулсан тохиолдолд яаралтай эмнэлэгт хандах шаардлагатай. Бүс оншилгын эмчилгээний төвийн халдвартын тасгаас мэдээлж байна. Он гарсаар ерөнхийдөө 22 тохиолдол одоо хэвтэ имчилүүлсэн. Одоогийн байдлаар бол хэвтэж байгаа хүмүүсийн дотор 2 нь тархины гүн гомын байдалтай, одоо биеийн байдал маш хүнд, хачигт энцефалиттай хэвтэ имчилүүлж байна. За энэ дотроос бол Улаанбаатарын юуны зоонозын төвөөс төвд бид нар илцээ явуулж шинжилүүлдэг. За энэ дээр бол хачигт энцефалит вирус, хачигт эрхгэциоз, бориолын төрлийн нянгууд ингээд илэрч одоо онш батлагдаж байна. А энд нь бол улирлын шин чанартай шүү дээ. А тийм учраас одоо 4 сарын бүкснөөс хэсүүлээл одоо ер нь 9 сар хүртэл ер нь бол энэ хүчин байна л гарна л гэсэн үг. Яагад үгүй л бид нар бол голомттой бүс нутагт бол амьдарч шүү дээ. Тий. Тэгээ ялангуяа манайх бол ерөнхийдөө энэ хачгийн илүү хорво шин чанартай генотиптэй газар нь одоо бид нар энэ булганы бууц сум харьяалагддаг генотип 2 буюу алс дорнодын хэв шинж гээд хорво шин чанартай вирусын халдвараа байна гэдэг бүр 3-4 жилийн өмнө манайд одоо өвчл өндөр байх үед хурж ирж Улаанбаатараас экспедиц ирээд хорош шин чанартай хачгийн одоо халдварлт өндөр юм байна гэдгийг ингээд тогтоогоо явсан. Хачигт халдвар нь хүнд хачгаар дамжин халдварладаг байгалийн голомтод хурц халдварт өвчин бөгөөд хачгаар дамжин халдварладаг 30 гаруй халдвар байдгаас манай орнд хачигт энцефалит, хачигт рикетсиоз, хачигт бруллёз өвчнүүдийг 2005 оноос аль биесээр бүртгэж эхэлсэн. За өнгөрсөн онд улсын хэмжээнд хачигт бруллёзийн 61 тохиолдол, хачигт рикетсиогийн 59 тохиолдол, хачигт энцефалитын 12 тохиолдол бүртгэгдснээс 2 хүн нас оржээ. За харин аймгийн хэмжээнд өнгөрөгч онд хачигт энцефалитын 2 тохиолдол, хачигт рикетсиозийн болон хачигт бруллёзийн тохиолдол тус тус 1 бүртгэгджээ. Манайх бол одоо ийм генотипийн юу генотип 2 гэсэн энэ хэв шинж тамаарддаг вирусын өвчл ингээ байж байгаа учраас өвчин бол хүнд явна. Нас оролт бас байгаад байна. Тахир татуу болох бас байна. Тэгээ хачгаар дамждаг ер нь 3 төрлийн өвчин байдаг шүү дээ. Хачигт энцефалит, хачигт рикетсиоз, хачигт бруллёз гэд. Энэ гурав одоо гурулаа л одоо орхон аймагт бол онцлогдод байж шүү дээ. Үндсэн юм байхгүй боловч өөрөөр хэлбэл нэг 3-4 жилийн өмнө нэг хор онгоцоор яваад нэг хор цацаад ялангуяа энэ нөө бугтын голомт байгаад байгаа юм. Бугтын сумын төвөөс нэг 13-14 км-т ерөнхийдөө яг хазуусан хүмүүс тэнд илүү одоо өртсөн явсан хүмүүсээс тэгээ бусад газар бол хазуусан хүмүүс байна, өвдөж гэн, идэж гэн. Яг энэ одоо өвчин хүнд явдаг бол яг тэр голомтоос байгаад байгаа байхгүй. Тэгээд 3-4 жилийн өмнө бол гарч байгаагүй ш, гарч исэн. А гэхдээ нас оролт бол зогссон байхгүй. 3-4 жилийн өмнө ер нь 3 хүн нас ороод ингээд за одоо улс орны анхаарлын төвд ороод хурж ирж энэ экспедиц ирээд судалгаа шинжилгээ хийгээд за энэ голомтыг бол одоо тайван байдалд оруулахгүй бол эпизод бол аюултай болсон байна, итгэвчсэн байна гэдгийг тогтоогоод онгоцоор хор цацсан. Хачигт рикетсиоз өвчнийг дамжуулагч хачиг нь ихэнх нутгаар тархсан байдаг бол хачигт энцефалит болон хачигт бруллёз өвчнийг дамжуулагч хачиг нь оймод ихтэй бүс нутагт тархсан байдаг. Хачигт энцефалит өвчний үед өндөр халуурах, толгой хүчтэй өвдөх, бөөлжих үе мүч, уус нуруугаар шархирч өвдөх, уналт татал сайн саажилт зэрэг шинж илэрдэг. Хачигт бруллёз өвчнөн толгой өвдөх, халуурах, биес сулрах, булчин үе мүчээр өвдөх, биендэр цагирган тууралт гарах шинж тэмдгээр хачигт рикетсиоз нь халуурах, толгой өвдөх, тууралт, тунгалгын булчирхан өрөвсөл, хачигт хадсан газарт өрөвсөх зэрэг шинж тэмдгүүдээр илэрдэг байна.